Дерк Принц. Христэд итгэх итгэлийн амьдралын суур үнэн. 27 дугаар бүлэг. Шинэ гэрээний авралыг бэлгэцсэн хуучин гэрээний үлгэр загвар. Энэ хэсгээр бид Христэд итгэх итгэлийн суур доктрины нэг болох баптизмуудын доктрин хэсгэл үргэлжлүүлэн судалсаар байна. Еврэз 6:2. Шинэ гэрээнд дөрвөн төрлийн баптизм гардаг. 1-д Йохан баптистын баптизм. 2-д усан дотор хийгддэг Христэд итгэх итгэлийн баптизм. 3-д Зовлонгийн баптизм. 4-д ариун сүнс доторх баптизм. Энэ дөрвөн баптизмаас Христэд итгэдэг хүмүүстэй хамгийн их холбогддог нь усан дотор хийгддэг Христэд итгэх итгэлийн баптизм болоод ариун сүнс доторх баптизм юм. Тиймээс бид ч энэ хоёр баптизмын талаар төлөх үзье. Одоо бүгдээрээ энэ хоёр баптизм нь өөр хоорондоо болоод Бурхны төлөвлөгөөний бусад хэсэгтэй бас Христэд итгэдэг хүмүүст зэгсэн Бурхны хангамжтай хэрхэн холбогддог болохыг үзье. Асуултыг дараах хэлбэрээр тавьж болох юм. Усан доторх баптизм болоод ариун сүнс доторх баптизм нь шинэ гэрээний итгэгч хүмүүст хандсан Бурхны төлөвлөгөөнд ямар үүрэг гүйцэтгэдэг вэ? Бид энэ асуултад шинэ гэрээний бичээч нарын баримталдах хандлагаар л хандах ёстой. Бид Израилийг Египтийн дарааллаас чөлөөлсөн Бурхны чөлөөлөлтийг үүнээс хавьгүй том чөлөөлөлт болох Есүс Христээр дамжуулан хүн төрлөختөнд барьсан авралын буюу нүглийн хүлээс сатааны болчлоос чөлөөлөх чөлөөлөлтийн хэлбэр юм уу? Үлгэр завгур гэж үзэх ёстой. Бүгдээрээ Египтээс чөлөөлөгдсөн Израилийн чөлөөлөлтийн гурван мөн чанарыг онцлоод үүнийгээ Христээр дамжин хүн төрлөختөнд ирсэн авралын гурван гол бүтэцтэй хэрэгжүүлье. Цусаар дамжих аврал. Бурхан эхлээд өөрийн биеэр томилсон чөлөөлөгч Мосего Египтийн дарлал мүлжлэг дундаа байгаа Израиль руу илгээж. Тэгээд Бурхан тэндээс нь Израильчүүдийг алгслын тахил болгон өргөөрөө химэн. Өөрийнх нь тушаасан хургын сусанд итгэх хэдэглэр нь дамжуулан уур хилэн шүүхээс аварсан юм. Шинэ гэрээнд Христийн өмнөх замыг бэлтгэхээр ирсэн Йохан Баптист Христийг харагтун ертөнцийн нүглийг өөрөгч Бурхны хург Йохан 1:29 химээн танилцуулсан байдаг. Тиймээс Йохан Баптист Есүсийг цусаа урсахын тахил болон өргөгдөж үхэхдээ алгслын хургаар төлөөлөн үйлдэж байсан бүхнийг бүрэн төгс гүйцэлдүүлэх ёстой. Бурхнаар илгээгдсэн аврагч мөн болохыг нь зарлан тунгаг хэлжээ. Паул Христийн үхэл амьдралын талаар эргэцүүлэхдээ та нар эсгэгдээгүй юм шиг шин зуурсан гурил байхын тулд хуучин хөрөнгийг цэвэрл. Учир нь алгсэл баярын хураг маань болох Христч нядлуулсан гэдэг. 1-р Коринт 5:7. Алгслын хургын Израилийг төр зурл болчлоос чөлөөлсөн бол Христийн тахил нь Есүс Христийн цусаар нүглээ цагаатгуулна хэмээн итгэсэн бүх хүнд мөнхийн авралыг авчирдаг. Гэхдээ Бурхан цаашид Израилийг Египтэд үлдээх санаагүй байв. Алгслын тахил өргөгдсөн тэр шүн Израиль боол байха болж цол зэрэгтэй цэргүүд мэд Египтээс жагсан гарсан юм. Тэд ихэд яаравчлсан. Тэд хөөж амжаагүй байгаа талхаа шүүрч аваад гарсан. Тэд дээлээ бушуугч бүслээд тайга тулаад бушуу түргэн алхалсан. Яг үнтэй адил Бурхан ч нүгэлтэнтэй уулзахдаа дэлхий дээр байгаа яг тэр газарт нь хурч очоод хүлээс гачигдл дундаа байхад нь авардаг. Гэхдээ Бурхан нүгэлтнийг байсан газарт нь бах байдгаар нь орхилгүй. Тэр даруй цоошин амьдрал руу тусгаарлал ариуслын амьдрал руу дууддаг. Давхар баптизм. Египтээс чөлөөлөгдсөн Израилийн чөлөөлөлтийн удаа хоёр үе шатыг Паул дүрсэлжээ. Та нар үүнийг эс мэдхийг би хүсэхгүй байна. Ахトゥ нара, эцгүүд маань бүгд үүлэн дор байж, бүгд тэнгисийг гатлан гарч, бүгд үүл ба тэнгист Мосе руу баптизм хүртэж, бүгд адилхан сүнслэг хоол идэж, бүгд адилхан сүнслэг ундаа гууж, тэднийг дагаж байсан сүнслэг хаднаас ундаалсан ба тэр хад нь Христ байв. 1-р Коринт 10:1-4. Цааш нь уншвал мөн бүлэгтээ Паул хуучин гэрээний Израилийн туулсан туршилга нь шинэ гэрээний Христэд итгэдэг хүмүүст хамаатай болохыг хэлжээ. Энэ нь бидэнд жишээ болсон юм. 1-р Коринт 10:6. Энэ бүхэн жишээ болон тэдэнд тохиолдсон бөгөөд үүнийг үеийн төгсгөл тохиож буй бидэнд буюу энэ үеийн гэрээнд аж төрж байгаа бидэнд сануулга буюу заавар сэрэмжлүүлэг болгон бичжээ. 1-р Коринт 10:11. Өөрөөр хэлбэл Паул хуучин гэрээний Израильд тохиолдсон энэ үйл явдал нь зүгээр нэг болоод өнгөрсөн сонин содон түүхэн баримт бос. Харин энэ цагийн Христэд итгэдэг хүмүүст хэрэгтэй амин чухал тулгамдсан үгийг агуулж буй хэлжээ. Энэ гэрээнд аж төрж байгаа Христэд итгэдэг бүх хүн эдгээр үгийг нарийн чанд дагаасаа гэсэндэ Бурхан Тэнгэрлэг удирдамжаараа үлгэр завгур болгон бичүүлжээ. Үүнийг санангаа Паул бүлгийнхэн эхний дөрвөн ишлэлээр бидэнд ямар жишээ буюу сургамж хэлснийг дэлгэрүүлж үзье. 1-р Энд маш богино боловч тун чухалд нэг үг таваас доошгүй гарахыг бид харж байна. Энэ нь бүгд гэдэг үг юм. Паул та нар үүнийг эс мэдхийг би хүсэхгүй байна. Ахトゥ нара,
Эцхүүд маань бүгд үүлэн дор байж, бүгд тэнгисийг гатлан гарч, бүгд үүл ба тэнгист Мосе руу баптисм хүртэж, бүгд адилхан сүнслэх хоол идэж, бүгд адилхан сүнслэг ундаа гууж, тэднийг дагаж байсан сүнслэг хаднаас ундаалсан ба тэр хад нь Христ байв гэжээ. 1-р Коринт 11:4. Энэ бүх жишээг буюу үлгэр загварыг Бурханд итгэдэг бүх хүн дагах ёстойг Паул цохон тэмдэглэжээ. Бурхан хэнийг ч үлдээгээгүй. Эдгээр нь Бурханы бүх хүнд хамаатай. Паул чухам ямар үлгэр загварын талаар ярьна вэ? Дөрвөн үе шат бүхий үйл явдал байна. 1-д бүгд үүлэн доор байсан. 2-д бүгд тэнгисээр гаталсан. 3-д бүгд адилхан сүнслэг хоол идсэн. 4-д бүгд адилхан сүнслэг ундаа уусан. Энэ дөрвөн үйл явдлыг өнөөгийн бурхны хүмүүс ч дагах ёстой. 1-д үүлэн доогор гарах. 2-д тэнгисийг гатлах. 3-д адилхан сүнслэг хоол идэх. 4-д адилхан сүнслэг ундаа уух. Тэгвэл энэ дөрвөн загвар нь энэ гэрээний итгэгч хүмүүст яг яаж хамаатах вэ? Эдгээр нь Христэд итгэдэг өнөөгийн бидэнд ямар сургамж өгөх вэ? Тэгэхээр энэ дөрвөн цаанаасаа 2-2-оороо сондгойрон хосолж байгааг хамгийн түрүүнд анзаарч болно. Үүлэн доогор болоод тэнгисээр гатлах ихний хосол нь нэг л удаа болж өнгөрсөн. Ганц л удаагийн явдал байсан бол сүнслэг хоолунд идэж уух хоёр дахь хосол нь удаан хугацааны явцад давтамжтай үлдэгдсэн үргэлжилсэн үйл явц байжээ. Тэгэхээр эхлээд нэг удаа л болоод өнгөрсөн үүлэн доогор болоод тэнгис дундуур гаталсан ихний хос үйл явдлыг үзье. Үүний утга учирыг Паулын нэг үг тайлж ойлгуулдаг. Паул бүгд үүлэнд ба тэнгист Мосе руу баптисм хүртэж ишлэл 2 гэжээ. Тиймээс энэ хоёр үйл явдал нь энэ гэрээний Христэд итгэдэг бүх хүнд Бурхны тушаасан хоёр хэлбэрийн баптисмтай яг таарч байгаа юм. Энэ хоёр үйл явдлаар ямар хоёр хэлбэрийн баптисмыг танилцуулсан бэ? Өмнө сурсан зүйлээрээ гэрэлтүүлж харвал маш амархан хариулчих واخ. Израилийн үүлэн доторх баптисм нь Христэд итгэдэг хүмүүсийн хувьд ариун сүнс доторх баптисмтай таарна. Израилийн тэнгис доторх баптисм нь Христэд итгэгчдийн хувьд усан доторх баптисмтай таарна. Хэрэв яг одоо Израилийн тулсан энэ хоёр туршилгыг нарийвчлан шалгавал эдгээр нь тус бүр өнөөгийн Христэд итгэгч бидний хувьд даган дуурайх ёстой үлгэр загвар мөн болох нь яг харагддаг. Израилийн үүлэн доогор өнгөрсөн болоод тэнгисээр гаталсан түүхэн үйл явдал нь гэтлэл номд гардаг. Израильчууд Египтэд алгаслын хургийг тахил болгон өргөсөн тэр шөндөө тэндээс гарч явсан байдаг. Тэд улаан тэнгис тулж ирээд яг л хуурай газраар гарах мэт гайхамшигар гаталсан юм. Үүлэн доторх баптизм. Үүлэн доогор явж өнгөрсөн үйл явдлын талаар анх гэтлэл 13:20-21-дэр дурджээ. Тэд Суккотоос хөдөлж цөлийн захад байх Итамд буудлаа. Эзэн тэдний замыг заагаар өдөр нь үүлэн багнаар байж, тэдний гэрэлтүүлэхэр шүн нь галан багнаар байж, тэднийг өдөрч шүнж явж болохоор тэдний өмнө явж байла. Паул бидний өвөг дээдэс бүгд үүлэн дор байсан гэжээ. 1-р Коринт 10. Өвнэс бид Израилийг Египтээс гарч явах замд нь тэдний дээр ер бусын онцгой үүл бууж ирээд бүрхэн тогтчээ гэсэн ойлголт авч байна. Энэ үүл нь Израильд мэдрэгдэхүйц байсан бөгөөд өдөр нь халуун нарнаас сүудэрлэх үүлэн багны хэлбрээр, шүн нь хүүтнээс дулаацуулж харанхуйд гэрэлтүүлэх галан багны хэлбрээр тогтож байв. Энэ үүл нь өдрөөрч шөнөөрч Израильд тэнгэрлэг чиглүүлэг хөтөж болж байжээ. Энэ гайхамшигт үүлний талаар бас өөр хоёр зүйлийг илчилдэг. 1-дүгээрт энэ үүлэн дунд Яхова бурхан өөрийн биеэр залран байв. 2-дүгээрт энэ үүл нь израильчуудыг тусгаарлах бөгөөд хамгаалах үүргийг нэгэн зэрэг гүйцэтгэж байв. Израилийн хуарингийн өмнө явж байсан бурхны тэнгэр элч хөдөлж тэдний ард очлоо. Үүлэн баг нь тэдний өмнөөс хөдөлж тэдний ард зогсов. Үүлэн баг нь Египтийн хуарн ба Израилийн хуарингийн хооронд орж зогссонд нэг талд нь үүл ба харанхуй байж нөгөө талыг шүнжин гэрэлтүүлв. Иймээс шүнийн турш нэг нь нөгөөдөө ойртсонгүй. Гэтэл 14:19-20. Өөрийн гэгээнээр галбаа үүлэн багн дотроос эзэн Египтийн цэргийг үзээд тэднийг самуруулд оруулав. Гэтэл 14:24. Үүнээс бид бурхны агуу тэнгэрэлж, Яхова, эзэн өөрөө тэр үүлэн дунд залран байж нүүдэлэн хөдөлж байсныг мэдлээ. Тэрбээр үүлэн дунд Израилийн дээгүр ихнээс сүүл хүртэл нүүж, үүлэн дунд л Израиль Египтийн дундор өөрийн биеэр хөндөлсөж, ард түмнээ дайснаас тусгаарлан хамгаалж байжээ. Тэгвэл тэр үүл нь Египтчүүдийн хувьд тис өөр утга нөлөөтэй байв. Египтийн хувьд энэ нь үүл ба харанхуй байсан бол Израилийн хувьд шүн гэрэл өгч байжээ. Гэтэл 19:20. Энэ үүл нь энэ дэлхийн хүмүүс болох Египтийн хувьд харанхуйлал байсан бол Бурхны хүмүүс болох Израильчүүдийн хувьд гэрэл байжээ. Цаашилбал гигэ орох үед үүл нь Египтчүүдэд бүрч аимшигтай болов. Учир нь өөрийн гэгээнээр галбай үүлэн баган дотроос эзэн Египтийн цэргийг үзээд тэднийг самууралд оруулав. Ишлэл 24.
гэснийг бид түрүүх уншсан. Энэ үйл нь ариун сүнс доторх баптизмын дүрслэл болохыг бид өмнө сурсан. Тэгвэл одоо энэ үйлний талаар сурсан баримта дэс дараагаар нь товч чагсаагаад тухай бүр ариун сүнс доторх баптизмтай хэрхэн төгс тарч буйг харъя. 1. Энэ үйл нь Дээд Тэнгэрээс Бурхны хүмүүстээр бууж ирсэн. 2. Энэ нь зүгээр нэг үл үзэгдэх нөлөө бас, харин мэдрэгдэхүйц үйл явдал байсан. 3. Энэ нь өдөр нь сүүдэр шүнэн дулаан болж байсан. 4. Энэ нь Бурхны хүмүүст аян замынхын турш Тэнгэрийн чиглүүлэг хөдөж болсон. 5. Үүлэн дотор Яхова эзэн өөрийн биеэр оршиж, хүмүүсээ дайснаас аврахаар үүлэн дотор өөрийн биеэр ирсэн. 6. Бурхны хүмүүст гэрэл өгч байсан тэрл үүл дайсанд тас харанхуйлал аимшиг болж байсан. 7. Үүл нь Бурхны хүмүүсийн болоод дайсны хооронд хөндлөсөхдөө Бурхны хүмүүсийг дайснаас тусгаарлан хамгаалсан. Одоо дээрх баримт нь тус бүр ариун сүнс доторх баптизмтай хэрхэн төгс зогцож байгааг болоод энэ үйл явдал нь энэ гэрээний Бурхны хүмүүст ямар утга илэрхийлэхийг үзье. 1. Ариун сүнс доторх баптизм нь хүмүүсийнхээ дээр Дээд Тэнгэрээс бууж ирээд тэднийг өлгийлж болхож буй Бурхны өөрийнх нь оршихуй юм. 2. Ариун сүнс доторх баптизм нь мэдрэгдэхүйц явдал бөгөөд үүний үр нөлөөг нүдээр харж чихээр сонсож болно. 3. Ийм маягаар айсуу ариун сүнс нь Бурхны хүмүүсийн төлөө томилогдсон тайтгаруулагч болэ. Тэр халуунаас сүйдэрлэн хаацайлж, харанхуйлал хүйтэнд гэрэл болж дулаацуулдаг. 4. Ариун сүнс нь Бурхны хүмүүст газар дээрх аян замынхын турш тэнгэрлэг замч хөтөж болдог. 5. Энэ үйл явдал донд эзэн өөрийн биеэр оршдог. Учир нь Есүс би та нарыг өнчрүүлж орхихгүй. Би та нар руу ирнэ. Иохан 14:18 хэмээн айлдсан буюу. 6. Ариун сүнс доторх баптизм нь Бурхны хүмүүст тэнгэрлэг гэрлийг авчирдаг бол энэ ер бусын үйл явдал нь энэ дэлхийн хүмүүст самуурмар, харанхуй, тэр бүхэл аимшигтай санагддаг. Паулын хэлснээр харин төрлөх хүн Бурхны сүнсний зөвлсийг хүлээж авдаггүй. Ийм хүнд эдгээр нь мунхаглал бөгөөд сүнслэгээр цэгнэгдэг учиртай ил зүйлсийг тэр мэдж чаддгүй ажээ. 1-р Коринт 2:14. 7. Ариун сүнс доторх баптизм нь Бурхны хүмүүсийг энэ дэлхийн хүмүүсээс шууд зааглан тусгаарлсан сүнслэг үйл явдал мөн. Энэ нь Бурхны хүмүүсийг энэ дэлхийн завхарсан нүгэлт нөлөөнөөс нэгэн зэрэг тусгаарлаж бас хамгаалдаг. Тэнгэс доторх баптизм. Одоо тэнгэс доторх баптизмыг үзье. Мосе гараа далай дээгүүр сунгав. Эзэн шүнийн турш дорны хүчит салхиар далайн усыг ухраасанд ус хуваагдаж хуурай газар гарав. Израилийн хөвгүүд далай дундуур хуурай газраар явхад ус тэдний баруун зүүн талд хан мэд байв. Гэтэл 14:21-22. Дараа нь Египтчүүд Израилийн араас улаан тэнгисээр гатлах гэж оролджээ. Мосе далай дээгүүр гараа сунгалаа. Египтчүүдийг ус сүрэн зогтож байхад нь үүрийн гэгээнээр далай буцаж хэвэндэ оров. Эзэн Египтчүүдийг далайн дунд живүүлв. Гэтэл 14:27. Гэтлэлийн энэ үйл явдалтай зэрэгцүүлж тухайн үйл явдлын талаар хэлсэн шин гэрээний үгийг уншвал зохих байх. Итгэлээр тэд улаан тэнгисийн дундор хуурай газраар явж байгаа юм шиг л гарсан. Египтчүүд үүнийг нь оролдоод залгуулсан. Еврей 11:29. Тэгэхээр бид дээрх хэдэн ишлэлээс Израилийн улаан тэнгисээр гатлан гарсан үйл явдлын үндсэн баримтыг тоомлон гаргаад тэдгээр нь тос бүрний усан дотор хийгддэг Христэд итгэх итгэлийн баптизмдэр хэрхэн хэрэгжихийг нь харж чадхаар боллоо. 1. Израиль улаан тэнгисээр гаталсан явдал нь гагцгүй Бурхны ер бусын хүчээр л үйлдэгдэх боломжтой байсан. 2. Израиль энэ үйл явдалд гагцгүй итгэлээр л нэвтрэх боломжтой байсан. Ус нээгдээд хаагдсан явдал нь гагцгүй Мосегийн итгэлээр л бүтсэн бөгөөд израильч бүхлээрээ тэр дундуур гагцгүй итгэлээр л гаталж гарсан. 3. Гэтэл итгэлгүйгээр дуурайх гэж оролцсон египтчүүд аврагдалгүй сүрсэн. 4. Израильчууд усан дотор орж, усан дундуур гаталж, уснаас гарч ирсэн. 5. Израильчууд усан дундуур гаталснаар эдсийн эцэст Египтээс болоод тэднийг элтэн хөөх эдсийн дарангуйлаас нэг мөр салсан. 6. Израиль уснаас шин өдөрдөгчийг дагаж, шин хуйлаар амьдарч, шин газар руу алхахаар гарч ирсэн. Тэгвэл одоо дээрх баримт нь тус бүр Христэд итгэх итгэлийн усан доторх баптизмтай хэрхэн төгс зогцож байгааг болоод энэ үйл явдал нь энэ гэрээний Бурхны хүмүүст ямар утга илэрхийлэхийг үзье. 1. Христэд итгэх итгэлийн усан доторх баптизм нь итгэгч хүнд Есүс Христийн үхэл ер бусын амьдлаар л боломжтой болсон. 2. Христэд итгэх итгэлийн усан доторх баптизм нь итгэгч хүний хувийн итгэлээр л үр нөлөөтэй болно. Итгэж баптизм хийлгэснэ л аврагдана. 3.
Энэ зааврыг ховийн итгэлгүйгээр хэлбэрдэж үлддэх хүмүүс нь улаан тэнгист давхиж орсон египтчүүдтэй л адил болно. Ингэснээр тэд аврагдах бас суурна. 4. Шинэ гэрээнд усан доторх баптизм хийлгэж байгаа хүн нь усан дотор ороод усан дундуур гатлаад уснаас дахин гарч ирдэг. 5. Бурхан итгэгч хүмүүсээ дэлхийгээс болоод дэлхийн ноёрхлоос тусгаарлахын тулд усан доторх баптизмыг тушаал болгон өгчээ. 6. Баптизм хийлгсэн итгэгч хүнийг Бурхан шинэ удирдагчтай, шинэ хуйлтай, шинэ чиглэлтэй, шинэ амьдрал руу удирдана. Тиймд бид үхэл рүү баптизм хүртснээр түүнтэй хамт оршуулгдсан учраас эцхийн алдраар Христ үхэгстээс амьлуулагдсны адил бид мөн шинэ амийн дотор явах юм. Ром 6:4. Авралын үлгэр загвар. Хуучин гэрээн дор бурхны хүмүүс Египтээс чөлөөлөгдөхдөө бүгдээрээ нийтлэг хоёр үйл явдлаар туулж гарсныг бид харсан. Тэд бүгдээрээ үүлэн доогор болоод тэнгис дундуур гатлан гарч бүгдээрээ үүлэн дотор болоод тэнгис дотор баптизм хийлгэсэн. Тэгвэл энэ хоёр үйл явдал нь хүмүүсийнхээ төлөө бэлтгэсэн бурхны авралын бүрэн төлөвлөгөөнд дотор ямар байр суурь эзэлдэхийг товч үзье. Бурхан хүмүүсээ алгслын тахилын цуснд итгэх итгэлээр нь дамжуулан байсан газраас нь буюу Египтээс чөлөөлсөн. Бурхан хүмүүсээ Египтэд аварсан ч гэлээ цаашид тэнд нь үлдээхийг хүсээгүй. Харин ч эсэргээр Бурхан тэднийг чөлөөлөгдсөн тэр шөнөө бушуут өргөн бүсээ бүслээд боолууч шиг биш, харин тулаанд бэлэн дайчид шиг жагсан гарахыг тушаачээ. Египтчүүд израилчуудыг эргүүлж авчраад боолчлохыг санаархан араас нь нэхэхэд Бурхан хүмүүсээ аврахын тулд үүлэн доогор болоод тэнгис дундуур гатлуулсан. Энэ хоёр үйл явдлаар дамжуулан Бурхан хүмүүстэй зориулсан хоёр том зорилгоо биелүүлжээ. Нэгд, Бурхан хүмүүсээ Египтийн дарааллаас бүр мөсөнчлүүлсэн. Хоёрд, Бурхан хүмүүстэй удирдан чиглүүлж буй шинэ амьдралд нь шаардлагатай хангамжийг бэлтгэж өгчээ. Энэ бүхэн нь энэ гэрээний хүмүүст зориулсан Бурханы чөлөөлөлтийн буюу авралын төлөвлөгөөний үлгэр загвар байв. Аврагдаж эхэлсэн мөчөөснө эхлэн Бурхан өнөөдөрч нүгэлтний хуучин амьдрал, зуршил, харилцаа холбоогоос нь дуудсаар байдаг. Бурхан Израилийг Египтээс гар хэмээн дуудсан шигэ биднийг ч бас дэлхийгээс хараад тусгаар байхыг дуудсаар буй. Учир нь Паул Христэд итгэдэг хүмүүст тиймээс тэдний дундаас гарч тусгаар бай гэж эзэн айлддаг. Бозор юманд бүүхөр, би та нарыг хүлээн авч, би та нарын эцэг болж, та нар миний хөвгүүд охид болно гэж төгс хүчит эзэн айлддаг гэсэн билээ. 2 Коринт 6:17-18. Фарогийн нэгэн адил өнөөдөрч энэ дэлхийн бурхан болох Сатан өөрийнх нь ноёрхлоос чөлөөлөгдсөн бурхны хүмүүсийг мөшгөж буцааж боолчлохыг эрэлхийлдэг. Үүний улмаас бурхан Израилийг туулуулан гаргасан үүлэн доторх болоод тэнгис доторх баптисмтай адил давхар хангамжийг идүүгээ өөрийнхөө итгэдэг хүмүүст ч бэлтгэж өгчээ. Энэ нь бурхан бидэнд аврагдсаныхаа дараа усан дотор болоод ариун сүнс дотор баптизм хийлгэхийг тушаасан тушаал юм. Өөрийнх нь хүмүүс энэ давхар баптизмаар дамжин эцэстээ энэ дэлхийн харилцаа холбоо ноёрхлоос бүр мөсөн чөлөөлөгдөж хуучин амьдрал руугаа буцах зам нь ар нуруугаар нь тасгаагдаасай гэж бурхан хүсдэг. Нөгөө төгөр бурхан өөрийнхөө хүмүүсийг аваачихыг хүсдэг шинэ амьдралд нь шаардлагатай хангамжийг бас бэлтгэж өгдөг. Сүнслэг хоолунд. Одоо хуучин гэрээнд бурхан хүмүүстэй зааварласан нөгөө хоёр үйл явдлыг буюу адилхан сүнслэг хоолыг идэж, адилхан сүнслэг ундааг уух үйл явдлыг товч үзье. Дахиж хизээч давтагдаагүй давхар баптисмаас ялгаатай нь хоолунд нь бурханы хүмүүс аян замаа дүүргэх хүртлээр өдөр бүр тогтмол хэрэглэх ёстой. Бурханы үргэлжилсэн хангамжийг төлөөлж байв. Манна. Бурханы Израиль зөвшөөрсөн сүнслэг хоол нь өглөө бүр тэдний дээр бууж ирдэг манна байв. Израиль энэ юрбусын хоолны ачаар л цөлд 40 жил амьдарчээ. Паул үүнийг сүнслэг хоол гэж шинэ гэрээнд хэлдэг. Өөрөөр хэлбэл энэ манна нь Христэд итгэдэг бидний хувьд биеийг мань цадагдаг жирийн хоол бос. Харин сэтгэлээ тэжээх ёстой юрбусын сүнслэг хоолтой адил болохыг Паул хэлжээ. Тэгвэл Христэд итгэдэг хүмүүсийн энэ юрбусын сүнслэг хоол нь юу вэ? Үүнд Христ хариулжээ. Хүн зөвхөн талхаар бас харин Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрна гэж бичигдсэн байдаг. Матай 4:4. Энэ гэрээний Христэд итгэдэг бүх хүнд Бурхны тогтоож өгсөн сүнслэг хоол нь Бурхны үг юм. Бид итгэлээр Бурхны бичигдсэн үгээр хооллохдоо дотроо Бурхны ховчилсан үгийн тэнгэрлэг амийг буюу Есүс Христийг өөрийг нь хүлээн авдаг. Учир нь Есүс өөрийнхөө талаар Тэнгэрээс бууж ирсэн амьд талх бол би байгаа юм. Йохан 6:51 хэмээн альцсан билээ. Иймээс Тэнгэрээс бууж ирсэн амьд талх буюу ховчилсан үг нь бичигдсэн үгсээр дамжин бууж ирээд итгэгч бидний сэтгэлийг тэжээдэг ажээ. Маннаг хэрхэн хураах зааврыг Гэтлэл 16-д хэлсэн.
гурван гол зарчим бай. Нэгд Маннаг тогтмол хураадаг байсан. Хоёрт Маннаг хөмбөр хураадаг байсан. Гуравт Маннаг өглөө эрт хураадаг байсан. Тэгвэл энэ гэрээний итгэгч хүндэч яг адилхан гурван зарчим хэрэгжинэ. Христэд итгэдэг хүмбэр Бурхны үгээр тогтмол хувьчлан эртлэн хооллох ёстой. Хаднаас гарсан ус. Эцэст нь хэлэхэд Бурхны хүмүүст зориулагдсан сүнслэг ундаа гэж бас бий. Хуучин гэрээний израилчуудын хувьд энэ нь хаднаас урссан ус байсан бөгөөд харин Паул тэр хад нь Христ байсан юм гэдэг. 1-р Коринт 10:4. Христэд итгэдэг хүнд Тэнгэрээс өгөгдсөн ундаа нь түүний дотоод гүнээс ундран урсах ариун сүнсний гол юм. Учир нь Христ ариун сүнсний талар зангсан хүн байвал над руу ирж өгтөн. Бичвэр хэлсэнчлэн надад итгэгчийн дотроос амийн усны гол урсах болно. Химэн альцсан байдаг. Йохан 7:37-38. Энэ гол нь Израилийн хувьд хаг усэрсэн хаднаас урссан бол Христэд итгэдэг хүмүүсийн хувьд аврагчийн маань эмтэрсэн хэсгээс урссан юм. Ягаад гэвэл аврагчийн маань загалмай дээрх зовлон түгхлэл итгэдэг бүх хүнд ариун сүнсний бодтой бүрэн дүүрэн байдлыг авч өгсөн болоо. Бид ариун сүнс доторх баптисмыг анх хүлээж авахдаа ахин дахин давтаад байлгүй ганцлуудаа бүр мөсөн хүлээж авдаг. Тэгвэл дотроос урсдгүй сүнсний голоос уух үйл явдал нь Израиль цөлд хаднаас ундаалж байсантай адил итгэгч хүн бүрийн тогтмол үйлдэх ёстой зүйл юм. Иймээсэл Паул сүнсээр ахин дахин дүүрсээр бай. Эфес 5:18 гэж хэлэхдээ үргэлжилсэн цаг дээр ярьжээ. Сүнсийг үргэлжлүүлэн уух үйлдэл нь Паулын удаа хоёр ишлэлд дүрсэлсэн гадаад илэрхийлэл рүү хөтлж байна. Дуулал Мактуба сүнслэг дуунуудаар өөр хоорондоо ярилцаж, эзэнт хандаж, зүрхэндээ дуулж, айдуу зохиож, Бурхан ба эцэгт бүхний төлөө бидний эзэн Есүс Христийн нэрээр үргэлж талархал өрг. Эфес 5:19-20. Бурхны үгээр тасралтгүй хооллож, Бурхны сүнсийг үргэлжлүүлэн уух нь ялгуулсан үр жимстэй амьдралын цөм юм. Тэнгэрээс буудаг өдөр тутмын манна хаднаас гарсан амьд усгүйгээр Израиль элсэн цүлд өхөж өргөдөж дуусах байсан. Тэгвэл өнөөгийн итгэгч хүнч Бурхны үгийн өдөр тутмын манаагүйгээр Бурхны сүнсээр ахин дахин дүүрэхгүйгээр бас л амьдрахгүй. Тэгэхээр одоо дөнгөж сая сурсан үлгэр загвараа бүрэн ихээр нь энэ гэрээний Христэд итгэдэг хүмүүстээр хэрэгжүүлж үзье. Бурхан хуучин гэрээний Израилийн туулсан туршилгаар үлгэрлэн энэ цагийн итгэгч бүрт таван зүйлийг тогтоож өгчээ. 1-д Есүс Христийн цосонд итгэх итгэлээр дамжиж ирэх аврал. 2-д ариун сүнс доторх баптизм. 3-д усан доторх баптизм. 4-д Бурхны үгээр өдөр тутам хооллох. 5-д дотроос ундрах Бурхны сүнсийг өдөр бүр уух. Энэ таван үйл явдлын эхний гурав нь буюу аврал, усан доторх баптизм, сүнс доторх баптизм нь нэг л удаа өрнөдөг, дахин давтагдахгүй үйл явдал юм. Харин Бурхны үгээр хооллох болоод Бурхны сүнсийг уух нь бид дэлхий дээрх аян замаа үргэлжлүүлсээр байгаа цагтаа өдөр бүр тогтмол хийсээр байх ёстой үйлдэл билээ. Та Дерк Принсийн Христэд итгэх итгэлийн амьдралын суур үнэн номын 27-р бүлгийг сонслоо.